Улсын их хурлын гишүүн Бат-Үлзийн Бат Эрдэнэ нарыг хүндэтгэлийн тайзнаа хүндэтгэн урин залъя. За, сайн байцгаана уу? Нутгийн зун олон та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг дэвшүүлье. Монгол улсын тусгаар тогтнол биднээс салаагүй. Тусгаар тогтнолын төлөө бидний өвгдээц, ялангуяа манай баруун хязгаар улс нутгийнхан маань бол ёстой халуун ам бүлээн цусаа гэдэг шиг тэмцэж ирсэн. Миний өвөө партизан Ахмад Дайчин, манай Увс аймгийн бүх мөрөн сумын 7 партизан байдаг. Энэ 7 партизан хүний удам бий. Бид нар өнгөрсөн 100 жилийн хугацаанд тусгаар тогтнолын төлөө тэмцэж исэн бол ирэх 100 жилийг бид нар эдийн засаг, эрчим хүчний тусгаар тогтнол гэж тунхаглаж байгаа. Увс аймагтаа бид нар олон ажлыг хийх шаардлагатай байгаа. Ялангуяа аялал жуулчлал хөгжиж байгаа энэ цаг хугацаанд байгаль экологид суурилсан дэлхийн үн төрлөختөн хамгийн сайхан үзэмж төгөлдөр байгалыг хайж очдог болсон энэ цаг хугацаанд Увс нутаг маань уул усны диваажин болсны хувьд, ургамал амьтан их орон болсны хувьд олон гадаадын жуулчдыг хүлээж авахд бэлэн болж ажлаа эхлүүлэх ёстой гэж бодож байгаа. Тэгээ саяны ажлууд дотор бол маш олон сайхан ажлууд байна. Өчигдрийн одоо улсын хурлын гишүүдийн уулзалтаар бол улсын хурлын гишүүдэд тухайлсан үүрэг даалгавруудыг өгч, улсын хурлын гишүүдийг одоо энэ үүрэг даалгавруудыг биелүүлж ажиллахын тулд хариуцлагыг нь, хяналтыг нь тавихаар манай Заяавал гишүүнийг бас тохон томилж өгсөн. Тэгээ Заяавал гишүүн маань өнөөдөр өглөөнөөс бас ажилдаа ороод өглөөс ирэхэд сайн байна уу та, нутгийнхаа одоо энэ арга хэмжээнд ирнэ үү гэд ингээд мессеж бичиж чийтэй байгаа. Тэгэхээр бид нар бол цаашдаа нутгийнхаа төлөө бол их олон ажлыг хийх ёстой. 100 жилийн ойгоор хийж байгаа бүтээн байгуулалтууд маань ард иргэдийн маань хувьд үр өгөөжтэй, бүтээмжтэй, үлдэстэй байх ёстой харж байгаа. Тийм учраас улсын хурлын гишүүдийн хувьд бол тодорхой ажлуудыг иргэд рүүгээ чиглэсэн байдлаар бас хийгээсэ гэдэг ийм санал санаачлагуудыг гаргаад манлайллын дор явж байгаа гэдгийг та бүхэндээ дуулгая. Ингээд өнөөдрийн энэ арга хэмжээнд нь бүгдэнд нь амжилт хүсэж, 100 жилийн ойгоо бүгдээрээ сэтгэл тэнэгээр уужуу сайхан угтахын өлзийтэй сайхан ёроолыг өөдөн өргөн дэвшүүлье. Нутаг зүрхнээс уяатай гэдэг та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа.